Дараагийнхдээ танилцуулъя. За айлчлан ярьж байгаа хотол төгс химээх төмөр хулган жил дунд болон дээд судалтай албан тушаалын шалтнуудад ширүүхтэр ижил гарна гэж зурхаан зурлагд буусан байна. Харин ерөнхий зурлахын хувьд хур бороо илбэгтэй тарайногоо цагтаа хураагдах сайхан жил гарах төлөвтэй байна. Хулган жилийг шорон үхрийн шинжээр авч үзвэл үхрэн цагаан толгойтой дөрвөн ширн шар сүүлээ зүүн тийш шарвсан улаан эвстэй байдлаар дүрсэгджээ. За үхэр хариулаж хөөхт нь ногоон дээл цагаан бүстэй мянцсан шилбөр барьсан гутлаа бүтэн өмссөн үхрийнхэн өмнө гүйж явна. За үүнийг ерөнхий зурлахын хувьд авч үзвэл хулган жил хур бороо илбэгтэй тарайногоо цагтаа хураагдах сайхан жил гарах төлөвтэй байна гэсэн юм а. За жилийнхэн эхэнд баг зэрэг гандуу дунд үеэс хур бороо илбэгтэй байх тул сэрүүтэр байна. За мал сөрөгт тавтай жил байх хэдий ч тайвширч болохгүй. За малын өвчин гарах нягуртай ард иргэд өтгөс нэлэх стейлтэй залуучууд ширүүн байна гэж зурхаан зурлахад буужээ. Милэн гайгүй өвтөр маягтай зурагдсан зүгээр залуучууд милэн хатуу маягтай иймэрхүү нялх сүүхт бол милэн гарах ёстой нэг ийм жилээ гэж ингэж гарсан байнлээ хүний хувьд бол. За нийгмийн хувьд бол одоо дээдсүүд милэн ширүүнгэд нодингийн зурхаа дээр байсан. Энэ жил нэмэгдсэн юм юу гэхдээ зэрэг дээдсүүдэд ширүүн дунд тал руу талын дарга нуруугаа орох маягтай тэнд бүр ширүүн гэсэн байнлээ. Тийм учраас бол одоо ажил хөдөлмөр хийж улс орныхон төлөө зүтгэж байгаа улсууд энэнийг бодож бас сэтгэл санаанд сүсэгтэй хүн байвал аваад хууль зүйн дагуу ёс зүйтэй одоо зөв сайхан ажлыг хийхгүй бол бас энэ жилдээ жаахан хэцүү юудэ гэмээр тийм зурлага харагдаж байна лээ. Ер нь хүний амьдрал ямар нэг жилээс биш бие хэл сэтгэлээс хийсэн үйлдээс шалтгаалдаг. За тиймээс монголчууд хоорондоо ий эвтэй байвас улс орон нийтээрээ амглан байх нягуртай. За шүтлэгтэй хүн байвал хууль номыг сахиж ажил хөдөлмөрөө явуулахыг захимаар байна гэсэн юм. За энэ бол зурхаан магтлал юм а. За өөрийгөө захирч сайн сайхан руу тэмүүлж яваа хүнд нэг их мэдгэдэггүй. За харин бодилж яваа хүн бол анхаармар зүйл байдаг гэлээ. Тэгээ энэ бол магтлал шүү дээ. Тийм ээ. Одоо тэр зурхаагаар магтлаад түүнээс биш өөрийгөө зөв авч чадаад захирч чадаад тэгээ өөрийгөө сайн сайхан тэмүүлж чадаад ингээд ажил явдлаа зөвсгсөн сэтгэл санаа бие хэл сэтгэл гурваа зөв авч яваа хүнд бол энэ нэг мэдэгддэггүй л ажил. Зүгээр ингээд мэлэн одоо бодилж яваа хэмэр сүлдэн унтсан ажил явдал нь бүтэхгүй тийм байгаа улсууд бол анхаармаар л ийм харагддаг. За энэ жилийн зурлагын хувьд бол нэг юм байна. За хулган жилтэй хүмүүс буюу 13, 25, 37, 49, 61, 73, 85, 97 настай хүмүүсийн жил орж байгаа. За түүнээс гадна их харш болон бага харш жил орж байгаа харш жилийн заслыг хилгэж ном уншуулах шаардлагатай. За мөн ивэл жилтнүүд ч засал хилгэх хэрэгтэй. 33 насны мөчлөг таарч байгаа хүмүүс ч мөн онцгой засалтай. За гэхдээ нийт иргэдийн засал номоо аюулт өвчин холдсны дараа хилгэж болох тул олноороо гандан руу шинийн 15-ны дотор хилгэх гэж яаран ирэх хэрэггүй гэж загсаа юм а.